За гарцгаах уу? Мань тооцоо хийчихлээ. Чи хийсэн юм уу? Тийм үү? За баярлалаа. За гараа. За гарыг гарыг. Хэсэг хугацааны дараа. Энэ текстийг чи ингэж хувааж хэлнэ ойлгож байна уу чи? За зургийг аваад. Нөгөө түрүүний хийсэн хоолны чинь мөнгө Санжаагийнх 23 мянга, үүрийнхийнх 27 мянга болсон шүү. За. Тэгээд Хаан банк 59 20 46 56 57 шүү. За. За мань хийчихлээ шүү. За манай бас хийсэн шүү. Өө. Яах гэж хийж байгаа юм бэ? Би уг нь хоёрыг даая гэж бодож ирсэн шин. Аа? Аа? Дараа нь л даахаас. За одоо хайчих юм да. Замаараа манийгаа гэр лүү түгүүлээд өгчиж. Аа? Түхүүлээд өгөө. Тий. Йоо, хаашаа вэ? Хороолол шүү дээ. Хороолол уу? Тий. Йоо, би уг нь одоо улаан хороо орох ёстой шүү дээ. Ядаж байхад нь яг эсрэг зүг юм биш үү? Одоо тэгээд түгжрээ энэ тэр гээд гай штэ. Ёо, ямар ядаргаатай юм бэ ёо. За боли боли би өөрөө явчих. За бай. Хэсэг хугацааны дараа. Оо, байна уу андаа? Байна. Үгүй чи яагаад буугаад явчваа? Би чи уг нь хүргээд өгье гэж бодсон шүү дээ. Оо мэн чи холдоогүй шүү дээ. Одоо тэгвэл гүйгээд очих уу чам руу? Ёо! Ямар ядаргаатай юм бэ ёо! Аа? За миний хоёр найз гэрте байгаа юм шиг байгаарай заа юу. Найз нь хальт гарчаад ирье. За. А андаа. Аа. Манай хоёр чинь Univision-ээр чинь ганц хоёр кино түрээслээд үзчих үү болох уу? Инэшингээр өө тэгэл миний хоёр найз хэдэн ч кино хамаагүй түрээслээ үзээрэй. За дуртай киногоо. За. Хөөе хөөе андаа удирдлагч аана. Өө. Өө мэдэхгүй. Наа хоёр чинь л байгаа байлгүй те. Тэгээ миний хоёр найз хайж олоод киногоо түрээслээд үзээрэй. Энэгээр байхгүй л байна да. Байгаа. Юу киногоо үзэлтэй миний хоёр найз. Удирдлага хайж олоод. За олж олж тэргээр үзтэй андаа. Хэсэг хугацааны дараа. За миний хоёр найз киногоо үзэж байна. Эвлэх огт шаардлагагүй. Угаахад хялбар. Юу вэ? Та яаж кино үзсэн юм? Аа? Би удирдлага аваа гарцсан байхад. Үгүй чи удирдлага аваа гарцсан байсан юм уу? Үгүй. Удирдлага олцсон юм уу? Энэ сүүлийн үеийн Univision-ы ATV төхөөрөмжүүд чинь заавал удирдлагын хэрэг байхгүй шүү дээ. Аа? Утсаараа холбоол удирдаж шүү дээ. Яаж? Үгүй юу яаж гэж чи утсан дээрээ Toki application татаад Entertainment хэсэг рүү нь оронгуут movie гээд байгаа. Movie рүү нь оронгуут controller гээ гараад ирнэ. Тэрэн дээр нь дарангуут зурагтны чинь дэлгэцэн дээр 6 оронтой код гараад ирнэ. Тэрийг утсан дээрээ оруулаад тэгэл утсаар удирдаж шүү дээ. Тийм үү? Гоё юм уу? Тэр тэгээд хэдэн кино үзсэн? Чамайг түрээслээд үз үз гээд хар чинь бараг 10-аад кино түрээслэсэн. 12-ыг түрээсэлсэн шүү дээ андаа. 12-ыг түрээслсэн. Болно шүү дээ өглөө. Болно болно. Тэгээд хоёр ямар кино үзэж байгаа юм? Э? Ямар кино үзэж байгаа? Өө чимээгүй аа чи кино үзэж байгаа чи. Үз үз. Хэд хоногийн дараа. За миний хоёр найз манай дахиад гоё кино түрээсэлж үзээч. Яа тий гоё штэ. Өө тэгье л да. Тэг тэг миний хоёр найз. Найз нь гарчаад ирээ заа яа. Зөндөө их кино түрээсэлж үзээрэй за. За. Хөөе. Энэ одоо дахиад удирдлага авч явчхаад мангартаад байх Univision-ээ шууд утсаараа удирдаж болдог гэдгийг мартсан юм байх та. Харин. Удирдлагын утаснуудтай хамт аваа гарцсан байхад дахиад кино түрээсэлж үзэх юм харъя л да.